Сайн мэцхан үзэгч та бүхэн оройг аятухтай тавтай өнгөрүүлж байна уу? ДБС-ийн хамт олон та бүхэндээ орой бүрийн 19 цагаас аймаг орон нутгийн хэмжээндх онцлог мэдээлүүдэд толиулдаг уламжлалтай байлаа. Тэгвэл өнөөдрийн орон нутгийн мэдээллүүдтэйгээ үзэгч та бүхэн танилцсан уу? Эхний мэдээллийг одоо хүргэе. Европын холбооны Switch Asia хөтөлбөрийн санхүүжилттэй дулаан шийдэл төслийн үйл ажиллагааны хүрээнд Тархан уул аймагт бид дулаан шийдэл төслийн өнгөрсөн жилээс хойш хэрэгжүүлж байгаа. За энэ үйл ажиллагааныхаа хүрээнд бид айл өрхүүдийн дээврийн дулаалах эрчим хүчний хэмнэлтийг бий болгох, эрчим хүчний хэмнэлтийг бий болгосноор агаарын бохирдлыг хэрхэн бууруулж болохыг чиглэлээр үйл ажиллагаануудыг засаг даргын хамгааллын газар болон Тархан уул аймгийн улаан загалмай хороотой хамтран хэрэгжүүлж ирсэн. За энэ удаагийн үйл ажиллагаа маань бол уур амьсгалын өөрчлөлт, агаарын бохирдлыг бууруулахад эмэгтэйчүүдийн оролцоо манлайлал ямар байгаа юм бэ? Энд хэрхэн манлайлан ажиллах вэ? За манлайлж ажиллаж байгаа эмэгтэйчүүд маань туршлага солилцох зорилготойгоор энэ үйл ажиллагааг зохион байгуулж байна. Үйл ажиллагаанд маань Тархан уул аймгийн 60 гаруй эмэгтэй манлайлал төлөөллөд оролцож байна. За хөтөлбөрийн хүрээнд Брит Монголиа олон улсын байгууллагаас агаарын бохирдлыг бий болгож байгаа хүчин зүйлсийн талаарх мэдээллүүдийг мөн уур амьсгалын өөрчлөлт хэрхэн явагдаж байгаа дэлхийн дулаар л хичнээн градусд хүрж байгаа талаарх мэдээлэл хүргэж оролцож байгаа. Мөн дулаан шийдэл төслийн банк хамт олон энэ бас төслийн үйл ажиллагаа төслийн хүрээнд хичнээн эмэгтэй бригадыг бэлтгэж эмэгтэй бригадууд маань энэхүү үйл ажиллагаанд ямар манлайлалтай оролцож байгаа талаар мэдээлэл хүргэж оролцож байна. За Европын холбооны санхүүжилттэй Тархан уул аймагт 2 дахь жилдээ дулаан шийдэл 2 төслийн хүрээнд үйл ажиллагаа хамтран зохион байгуулж байна. Улаан загалмай хороо. За өнөөдөр бол бид нар Тархан уул аймгийнхаа 7 дугаар баг, 8 дугаар баг, 15 дугаар баг дээр бид нар хялбар шийдлийн чиглэлээр 50 өөрхөн айлын дээврийн дулаалгыг энэ төслийн хүрээнд хийгээд дуусч байна. За тэгээд өнөөдөр энэ үйл ажиллагааныхаа төлөвлөгөөнд тусгагдсан байсан уур амьсгалын өөрчлөлтөнд эмэгтэйчүүдийн манлайлал гэсэн уулзалт семинарыг бид нар өнөөдөр хамтран зохион байгуулж байна. За энд бол улаан загалмайн чиглэлээс бид нар энэ үйл ажиллагаанд сайн дурын идэвхтнүүд маань маш их өндөр оролцоотой оролцож байгаа, хамтран ажиллаж байгаа. За өнөөдөр бол бид нар сайн дурын идэвхтнүүдийн оролцоо, за энд уур амьсгалын өөрчлөлтөнд эмэгтэйчүүдийн манлайлал юу байх гэдэг чиглэлээр улаан загалмайн чиглэлээс бид нар туршлага судлах, солилцох энэ чиглэлээр туршлага хуваалцаж байгаа. Бид бас улаан загалмайн сайн дурын идэвхтнүүдийн өмнөөс болон улаан загалмайн хорооны хамт олонны өмнөөс бас талархалтай байна. Олон бүсгүүчүүд, олон байгууллагын төлөөллүүд энд оролцож өөрсдийнхөө манлайлалын тухай ярилцж байгаа нь илүү их ачаал багталтай болж байна гэж үзэж байна. Энэ улаан загалмай эмэгтэйчүүдийн сантай хамтарч энэ гэр дулаан төсөлд хамраглаа. Их сайхан байна. Манайхаа фашин гараад 2 жил болсон. Тэгээд яаж дулаалах вэ эсхийгээ сайн мэдэхгүй байсан чинь энэ мэрэгжлийн хүмүүс ирээд ингээ сайхан дулаалаад дээврийн маань сайхан дулаалаа, цон хаалга хаанасаа яаж дулаан алдаад байгааг бүгдийн сайхан нарийн хэмжилт хийгээд цонх монхны дулаалга, дээврийн сайхан дулаан хувцлтуудыг бүгдийг нэгдсэн журмаар хийсний үндсэн дээр ингээ дулаан алдах нь байгаад ядаж нэг тоогоор манайх халаадаг байсан чи тэрийгэ хүртэл ингээд багсгаад дулаан алддаггүй болсон болохоор айгүй сайхан дулаахан байна. Та бүхэндээ баярлалаа. Үзэгч та бүхэндээ эхний мэдээлэлээр нэг онцлог мэдээллийг танилцуулсан. Харин дараагийн мэдээлэлээ та бүхэндээ дэлгэрэнгүй танилцуулах гэж байна. Нэг санаа зовоосон асуудал бол иргэдийн хадлан бэлтгэл бол таарах юм байна, тийм ээ. Дөнгөж 60 мөвтэй гэдэг бол таарах юм. Эний хүндрэл та нар дараа маань буунда тэгээд хуваарлтан дээр гомдос санал нөгөө бухимдал юм их байдаг шүү. Та хэд маань бас нэг анхаарал ажиллаарай гэдэг юм зүйл. За тэр техник дундын төв дээр хороо дахиж хурдж өгнө үү гэж амарснаа дагаад хүсэлт хорооны гишүүдийг хүсэлт гаргаж. За өнөөдөр аймгийн иргэдийн төслийн хурлын дарга Энжимэл өргөтэй аймгийн хурлын дэргэдэх байгаль орчин хөдөлгөөн хорооны гишүүд тийм ээ төлөөлөгчд манай хүнсэл ажлын газар дээр ажиллалаа. Бид бүхэн 2 чиглэлээр бол мэдээлэл хийсэн. Нэгдүгээрт бол ерөн салбарын хэмжээнд өнөөгийн төвшин ямар байгаа юм, тулгымцсан асуудал юу байгаа юм те аймаг орон нутгийн төвшөнд юу шийдвэрлэх ёстой юм гэдэг энэ чиглэлээр ярилцлаа. Хоёр дахь нь бол үйлчлэлийн бэлтгэл ажлын биелэлтийн талаар тайлан тавьж мөн төлөөлөгч нараас энэ чиглэлээр санал авч ингэж ажиллалаа. За энэ дашин дэлгэхэд бас үйлчлэлийн бэлтгэл ажлын
биелэлт нэг 84.5 хэмжээ явж байна. За зүгээр яг ерөнхийдөө 24 хэмжээ төлөвлөсөн байгаа. 3 хэмжээ хугацаа болоогүй тийм ээ. Энэ утгаараа бас ер нь тэгээ хурлын төлөөлөгч бас ажиллаад бид бүгдийг сонсоод бас солонгосын асуудлыг цаашид одоо ямар гарц гаргаа олж шийдэх тийм ээ. Энэ талаар чөлөөтэй ярилцсан бас ажил хэрэгжийн уулзалт боллоо. Дээр нь өнөөдрийн уулзалтанд бас манай орон нутгийн өмчийн газар, мал эмнэлгийн газар, ус цагуур осын шинжилгээний алба, за газрын харилцаа баримтуудын газар гэдэг ингээд маш олон газруудад оролцож хамтарч бас салбарын хоорондын ажлын уялдааг хангах чиглэлээр ингэж ажиллалаа. Үр дүнтэй уулзлаа. За өнөөдөр Дархуул аймгийн хүнстэй аж ахуйн газар дээр Дархуул аймгийн иргэдийн нөлөөлөлтийн хурлын байгаль орчны хөгжлийн хороо ажиллалаа. Өнөөдрийн үйл ажиллагаанд одоо талууд буюу одоо цаа байдлын газар, цагуурын газар, замун мал эмнэлгийн газар, хөдөө аж ахуйн газар, мөн одоо техник дундын төвийн төлөөллүүд гээд олон талуудаас уулзлаа. Бид нар энэ уулзалтаараа 2025-аас 2026 онд шилжих үйлчлэлийн бэлтгэл ажил бэлэн байдлыг бас мэдээлэлтэй танилцлаа. Мөн цаашид одоо өдөөжин Дархуул аймгийн өдөөжин салбарт лундаж байгаа асуудал за хэрэгжүүлэх стратеги төлөвлөгөөний талаар санал солилцож тавч мэдээллүүдийг бол солилцож ажиллаа. Тэгээ өнөөдрийн уулзалт энэхүү арга хэмжээ бол нэлээд үр дүнтэй өргөн хүрээнд зохион байгуулагдлаа гэж үзэж байна. Хашаанда марж байсан улсуудыг ноён хомроос хонголоо гаргаад тэрнээс болоод гахаа нөгчөнд босоод хядууллаа гэдэг. Би бол одоо маш олон гендрийн эрх тэгш байдлыг хангасан хөдөлмөр эрхлэлтийг дэмжиж анхаарна гэсэн энэ хүрээнд өнөөдрийн энэ арга хэмжээг Найрамдлын Дархан хотод эмэгтэй бизнес эрхлэгч та бүхэндээ бол хийж байгаадаа маш их баяртай байна. Хаан банкнаас Дархан хотод одоо 150 гаруй бизнес эрхлэгчдийг Дархан болон Зүүн хараа Сэлэн аймагтаас уран оролцуулж өөрсдийнхөө одоо Women in Business арга хэмжээгээ бол хийж байна. За Хаан банк 2021 оноос эхлээд энэхүү арга хэмжээг бол тогтмол хийж ирсэн. Гэхдээ Улаанбаатарт хийдэг байсан бол энэ удаа анх удаага бол орон нутагт бол хийж байгаа гэдгээр бол маш онцлог байгаад байгаа. За эмэгтэйчүүдийн бас нийгэмд үзүүлж байгаа нөлөөлөл гэдэг бол маш өндөр байдаг. Даруй одоо Монгол улсад бизнесийн үйл ажиллагаа явуулж байгаа жижиг дунд бизнесийн 60-аас дээш хувь нь бол одоо эмэгтэй бизнес эрхлэгч нар байдаг. Тийм ч учраас Хаан банк өнөөдөр одоо эмэгтэй бизнес эрхлэгчдэд зориулсан тусгаалсан одоо бүтээгдэхүүнүүдийг бол одоо энэ арга хэмжээгээр бид нар танилцуулж байгаа. Эхний асуудал бол мэдээж нөгөө санхүүжилтийн асуудал байдаг тийм ээ. Эмэгтэйчүүдийн одоо зээл авах асуудлууд байгаа. Энэ дээр бол бид нар Хаан банк бол хэд хэдэн төрлийн одоо шинэлэг бүтээгдэхүүнүүдийг гаргасан. Зээлийн хүүний хувьд бол харьцангуй бас одоо энгийн зээлүүдийн хүүнүүдийг бодвол хэм бага байдаг. Уян хатан нөхцөлтэй байдаг. За ялангуяа бас сүүлийн үед одоо цахим шилжилт гэдэг энэ асуудлууд бол маш өндөрөөр тавигдж байгаа. Энэ эмэгтэй бизнес эрхлэгчдийн цахим шилжилтийг дэмжсэн одоо буцаан олголттой энэхүү зээлийг бол хамгийн анх удаа бол Монгол улсад одоо Европын Сэргээн Босголтын банктай хамтран бол нэвтрүүлсэн байгаа. За мэдээж дижитал шилжилт гэдэг ярангуут нь төлбөр тооцоо яаж гүйцэтгэх үү, цахим хэрэглээг яаж хийх үү гэх ингээд маш олон асуудал байдаг. Энэ бүхэн дээр бол Хаан банк бас одоо төлбөр тооцооны шинэлэг одоо шийдлүүдийг бас энэ одоо харилцагчтай өнөөдрийн арга хэмжээгээр бол бид нар бол танилцуулж байгаа. За 2023 оны 5 сард бас Хаан банк одоо бизнес төвөө бол Дархан хотод бол нээжсэн. Энэ одоо бизнесийн үйл ажиллагаа маань, бизнесийн төвийн маань үйл ажиллагаа бол бас нэлээд бас өргөжж байгаа. Тэрнээс гадна Дархан хотод бас бид нар одоо бүсийн судалгааны төвөө бас нээсэн. Ингээд одоо бизнес эрхлэгчдийн одоо хүсэлт шаардлагуудыг одоо шуурхай одоо бизнес төвөөрөө үзүүлэхээс гадна зээлийн одоо шийдвэр гаргалтуудаа хурлуулах зорилгоор бас ингээд төвлөрсөн зээлийн судалгааны төвөө хүртэл энэ Дархан хотод төвлөрүүлээд ингээд ажиллаж байгаа. За Дархан хотын хувьд бол одоо бизнесийн хувьд бол одоо өрсөлдөх чадвар маш өндөр одоо аймгийн тоонд ордог. Яаж ч байхгүй хүн амын төвлөрлөөрөө бас өндөр байгаад байна. Дээрээс нь одоо газар тариалангийн гол одоо төвлөрөх гол бүс нутаг байж байгаа тийм ээ. Тэр ч утгаараа одоо энэ эмэгтэй бизнес эрхлэгчдийн ажиллаж байгаа одоо нөгөө секторууд нь нэвчлэн одоо үйлчлэгээний газрууд байгаа.
байна, ресторан байна, кофе шоп байна. Дээрэс нь одоо өндөгний үйлдвэрлэлүүд бас энэчээ байж байна тийм ээ. Одоо гурилын үйлдвэрүүд гэдэг ингээд бас хөдөө аж ахуйн чиглэлүүдээр бол маш их одоо бас боломжууд байгаа. Монгол Улсын засгийн газраас ч гэсэндээ одоо хөдөө аж ахуйн секторын өрсөлдөх чадварыг сайжруулах, мөн түүгээрээ дамжуулан одоо экспортоо нэмэгдүүлэх, эдийн засгаа төрөлжүүлэх гэсэн ийм арга хэмжээнүүдийг бол одоо аваад явж байгаа. Энэ хөтөлбөрүүд дээр бас хаан банк бол маш идэвхтэй оролцож одоо энэ дээр бас одоо Дархан хотын маань бизнес эрхлэгч эмэгтэйчүүд гэлгүй бас нийт бизнес оролцогчд маань ч гэсэндээ одоо хаан банкны бизнес төв болон манай тооцооны төвүүдээр үйлчлүүлэн энэхүү одоо хөтөлбөрүүдэд бас оролцох бас маш их боломж байгаа шүү гэдэг бас хэлмээр байна. Та бүхэнд банкны үйлчилгээ болон бусад одоо өнөөдөр ингээ хаан банкнаас зохион явуулж байгаа бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийг одоо дижитал шилжилтэнд нэмжих ийм одоо сургалтанд хамрагдаад явж байна. Манай компани 2000 онд анх одоо 2 хүний бүрэлдэхүүнтэй талхан цех нэртэйгээр одоо үүсгэн байгуулагдаж байсан. 2004 оноос үйл ажиллагааныхаа цар хүрээг өргөжүүлээд мөн хундран хүнс компани болон одоо өргөгдсөн байгаа. 2016 оноос эхлээд одоо хаан банктайгаа харилцаад явж байгаа. Тэгээ манай гол зорилго бол одоо цаг үетэйгээ уялдуулаад дижитал тоног төхөөрөмж буюу одоо тог цахилгааны хэрэглээ багтаа орчин үеийн шийдэл бүхий тоног төхөөрөмжийг одоо энэ цахим эмэгтэй хөтөлбөрт хамрагдсанаар хаан банкнаас аваад ингээд үйл ажиллагаа маань өргөжин тэлж байна. Мөн одоо ерөнхийлөгчийн хүнсний хувьсгал хөтөлбөрийн хүрээнд засгийн газрын хөнгөлөлттэй зээл авсан бидний 25 жилийн одоо мөрөөдөл болох одоо үйлдвэрийн байрыг бас хаан банкныхаа зээлээр энэ хөтөлбөрийн хүрээнд одоо ажлын байраа бариад ингээ 11 сард ашиглалтанд оруулах одоо амжилттайгаар оруулахаар ингээд зорин ажиллаж байна. Хуулийн хөтөлбөр эрхлэлдэг биднэрт ч одоо хамгийн гол дэмжлэг бол санхүүл байдаг шүү дээ. Ингээд банкнуудтай болоо харилцаж байсан. Хаан банкны давуу тал гэх юм бол одоо харилцагчтай айгүй тийм хөгжүүлдэг, чадваржуулдаг энэ тал нь айгүй таалагддаг. Мөн одоо хурдан шуурхаа үйлчлэгээ үзүүлдэг. Одоо бидний бас хүссэн зээлийг олгоход бас дэмжиж ажилдагт нь их талархаж байдаг юм аа. 2014 онд анх компани байгуулж одоо бизнесийн үйл ажиллагаа эхэлж исэн. Тэгээд ер нь компани байгуулсан цагаас л хаан банктай харилцаж эхэлсэн тийм. 19 онд нэлээд том зээл авч үйл ажиллагаагаа өргөтгсөн. Энэ нь болохоор үйлчлэгээний талбай авахтаа хаан банкнаас зээл авч ингэж үйл ажиллагаа эхэлж исэн. Тэгээд тэрнээс хойш бол ер нь тасралтгүй хаан банктай харилцаатай ингэж явж байгаа. Хаан банкны нэг давуу тал юм уу? Хаан банкыг сонгох шалтгаан бол үйлчлүүлэгчдийнхаа хэрэгцээг маш сайн мэдэрч үйлчлүүлэгчтэй одоо сургалт, мэдээлэл аль болох одоо төслийн баг үтэй зээл зэргийг одоо санал болгож энэ үндсэн дээр одоо бидний бизнес мэдээж өргөжтөлж хамтын ажиллагаа бол маш сайн үргэлжилдэг. Хаан банкны жижиг дунд бизнесийн академийн менежментийн цогц сургалтанд хамрагдаад тэндээс бас нэлээд мэдлэг эзэмшиж авсан. Тэнд бол яг нэг олон бизнес эрхлэгчдтэй яг багаар ажиллаад бусад бизнес эрхлэгчдийнхаа туршлагаас нэгдүгээр суралцсан, хоёрдугаарт яг сургалтаас бол нэлээд их зүйлийг мэдэж авсан. Тэгээд энэс хойш бол нэлээд бас үйл ажиллагаа маань зэгцэрч яг санхүү, менежмент, хүний нөөц, маркетинг гэсэн бүх чиглэлүүдээр ер нь бол нэлээд ахиж төвшил гарч ингэж ажиллаж байгаа. Бидний бизнесийг үргэлж дэмжиж, бидний хэрэгцээг одоо маш их судалж, бидний хэрэгцээнд тохирсон бүтээгдэхүүнүүдийг үргэлж гаргаж байдаг. Та бүхэндээ маш их баярлалаа. Сайн байцгаана уу дарханчуудаа. Бамбрууш төвийн гар утасны хамт олон нь 10 сарыг дуустал дарханчуудтай зориулан хаанч байхгүй хямдралтай, урамшуулалтай гарын бэлэгтэй худалдааг явуулж байна. 5 богдын дархан дах салбартай хамтран гар утасны лизингтэй, урамшуулалтай худалдааг явуулж байгаа бөгөөд та бүхэн хүрэлцэн ирж үргэлжлүүлээрэй. Баталгаад чанартай гар утсаа Бамбрууш центрээс. Хаяг дархан захын замын эсрэг талд Бамбрууш центр. Сайн байна уу дарханчуудаа. Өнөөдөр манай Бамбрууш төвийн гар утасны худалдааны төв маань дархан дах салбарын 5 богдын банк устай хамтран баталгаа чанартай гар утсаа лизингээр урамшуулалтаа явуулж байгаа. Лизингийн урамшуулалт маань болохоор утасны дагалдах кейс, наалт, ардатар, цэнэглэгч бүх дагалдахуудыг дагалдуулж өгч байгаа. За манай 5 богд финанс банк санхүүгийн байгууллагын дархан салбар маань болохоор за энэ Бамбрууш төвийн 20 гаруй
гар утасны бизнес эрхлэгч нартайгаа хамтраад өнөөдөр ингээд энэхүү өдөрлөг, өнөөдөр энэхүү арга хэмжээ бас хийж байна. За тэгээд газар дээр нь зээлийг судалгаад, газар дээр нь Payong аппликейшнээ татуулаад цалингийн орлоготой болон бизнесийн орлоготой, малын орлоготой бүх хүмүүстээ зориулаад ерөөхдөө зээлийг бол газар дээр нь гаргаа явж байгаа. За манай гар утасныхан бол одоо урамшуул бол 5-аас 10% хөнгөлөлттэй. За тэгээд маш олон төрлийн бэлэгтэй байгаа. За манай гар утасныхан илүү тайлбарлаад явчих байхаа. За Таван богд финансмен болохоор яг Дархан уул аймагт бол амун мол худалдааны төвийн 2 давхурд 204 тооцоод бол үйл ажиллагаагаа явуулж байгаа. За тэгээ эрхэм хүндэт дарханчуу та бүхэн манай Бомброош төв дээр байрлах хамтран ажилладаг одоо гар утасны бизнес эрхлэгчнээс худалдаа авалт хийгээд мөн манай банк улсын Payong аппликейшны зээлээр өөрийнхөө хүссэн гар утсаа бол зээлээр авах боломжтой шүү. Манай Бомброош төвийн гар утас нь нийт 28 лангуудаа цэсний лангуунууд маань бүгд урамшуултаа хямдралтаа явагдаж байгаа. Дарханчуу та бүхэн маань өргөнөөр үйлчлүүлээрэй. За цам арав тавилгын үйлдвэр маань жилдээ 4 удаа буюу улиралдаа 1 удаа сайн үйлсийн аяны хүрээнд нэгдэж нийгмийн сайн сайхны төлөө цэцэрлэг, сургууль, эмнэлэг, зорилтод бүлгийнхэндээ зориулаад сандар, ширээ, хувцсны шүүгээ, номын сангийн тавир гэх мэт өрөө тасалгаанд шаардлагатай байгаа хэрэгтэй зүйлсийг өөрсдийн зүгэн сандаг болгож хүлээлгэж өгдөг. За тэр болгон бид мэдээлэл тавиад яваад байдгүй. Зорилтынхаа хүрээнд танилцсан түүний эргэн тойронд шаардлагатай байгаа тусламж дэмжлэгүүдийг үзүүлдэг. За энэ уламжлал маань анханасаа үйлдвэр байгуулагчнаас хойш их бага хэмжээгээр өөрсдийнхөө боломжинд тааруулж тавилгуудыг хүлээлгэж өгдөг байсан бол сүүлийн 1-2 жилд аль болох дөрвтэй том тавилгануудыг хийж эхэлсэн байна. За жишээлбэл 17 дугаар сургуулийн тамирын багш нарын өрөөнд номын сангийн тавиур, гадаад хэлний тэнхимд оюуны ирээдүйн сургуулийн номын сангийн тавиур, за нэгдсэн эмнэлгийн хавдрын хөнгөвчлөх эмчилгээний тасгийн эмчийн өрөөнд нь шүүгээ, ширээ гэх мэт тавилгуудыг хүлээлгэж өгсөн. За энэ удаа 5 дугаар цэцэрлэгийн баг болон ахлах 2 бүлэгт хувцсны шүүгээ болон локерыг хүлээлгэж өгсөн байгаа. За хамгийн гол нь цавуулгын агуулмж маш бага, энэ ойл стандартын солонгос хатангаар урьдчилж байгаа бөгөөд энэ нь сургууль цэцэрлэгийн насныхан зориулсан дэлхийн стандартад нэгдсэн технологиор хийгдэж байгаа гэсэн. За мөн бидний дараачийн очих газар бол нэгдсэн эмнэлгийн төрөх тасагт буюу нэрэн скрининг хийх өрөөгөө бүрэн тогтжуулахаар нэгдсэн эмнэлгийнхээ эмч болон ахлагуудтай уулзаж зөвшөөрлийг авсан байгаа. Цаашид энэ уламжлалаа орхигдуулахгүйгээр тусламж дэмжлэгүүдийг шаардлагатай газрууд нь үзүүлсээр байх болно. Технологи брэнд маань нийгмийн хариуцлагын хүрээнд манай цэцэрлэгт маань таарны хаалт, тавиур, тэгээд дээрэс нь галтгооны тавилга хийж өгсөн байгаа. Тэгээд та бүхнийхээ хамт олонд ажлын амжилт хүсье. Манайх болохоор ангийн маань зай талбай маш бага. Тийм болохоор ингээд таарны хаалтаа ингээд тавиур болгоод ашигласан болохоор хүүхдүүд маань нөгөө сурах нөхцөл орчныг маань илүү их сайжруулж өгсөн байгаа. За тэгээд таарны хаалтыг ингээд шийдснээр хүүхдийн аюулгүй байдал, сурах орчныг илүү их эхлэг болгож өгсөн. Үзэгчдээ та бүхэндээ дотоод мэдээлэл хүргэлээ. Хараа одоо уламжлал ёсоор хөтөлбөрийн энэ хэсэгт Дархан уул аймгийн болон Төв Сэлэнг аймагуудын төвүүдийн цаг агаарын урьдчилсан мэдээллийг танилцуулна.
Үзэгч та бүхэнд төвөмсийн мэдээллийн хөтөлбөрөөр онцлон хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа. Маргааш энэ цагта бүгдээрээ эргүүлцгаая.